Таван Bear гэдэг найруулагчтай ажиллаагүй бол тэр кино бол үнэхээр гоё болох байсан. Хоёр Хоёулаа дуулъя. Хоёулаа дуулъя гэдэг кино. Тэр Азаагч охин тоглосон хайр охин. Тэгээд продюсеринг маань Таван баяр гэдэг найруулагчийг сонгосон нь буруу болов уу гэж бодсон. Бас тэр Таван баярын найруулсан Үнэр илүү. Үнэр. Үнэр. Цуврал. Тий. Тэр бас надад ямар ч тийм кино шиг санагдаагүй. Одоо нээрээ сүнсгүй. Соёл урлагийн сургуулийн 2 дугаар курсын оюутан ч тийм хийхгүй гэж би зүгээр боддیں۔ Би бол Таван баярыг найруулагч гэдэг мэс яагаад тэр өндөр хүмүүс найруулагч хийдэг юм бол гэж боддог шүү дээ. Хувь хүн өөрөө нэг юм доод залуу үеийг ч гэдэг юм уу, өөрөөсөө бусад хүмүүсийг дандаа хэмэлдэг. Тэр хүн өөрийгөө найруулагч гэж цоллоод байгаа юм. Бас киноны хүн гэж яриад байгаа юм. Гэхдээ би бол бүр ягаа ч биш гэж нэрлэнэ. Тийм хүн байж болохгүй. Тэгж бусдыг доош нь хийдэг, бусдыг элдвээр хэлдэг, өөрийнхөө үзэл бодлыг бусдад тулгадаг. Ганц авааштай ганцхан юм дээр Бодлын хулгайч гэдэг киноны нэг тийм ганц хэсэг байдаг шүү дээ. Тэрэн дээр л бол үнэхээр зохицсон, үнэхээр гоё. Регион подкастын ерөнхий бэлтгэгч So Media.